Арим төргийн эрхэм зөвшөлтэй Монголын мэдээ сувах тайм тайлбар хөтөлбөр эхэлж байна. Өнөөдөр парламентод хэд хэдэн анхаарал татсан хуулийн төслийг бол хэлэлцсэн. Мөн бизнесийн салбарынхан улсын хурлаар хэлэлцэх хуулийн төслийг шүүн ярилцлаа. Маргааш нийслэл хот байгуулагдсан өдөр эрх хүний төсөвт их хотын хөгжлийг дэмжсэн ямар бодлого хэрэгжүүлэхийг хотын даргаас Монголын мэдээ сувах өнөөдөр тодруулсан багцлан хөргөнө. За өнөөдөр улсын хурлын чуулган нэгдсэн хуралдаанаар хэд хэдэн хуулийн төслийг бол хэлэлцлээ. Монгол улсын үндсэн хуулийн цэцийн 2021 оны 7-р сарын дүгнэлтийг хэлэлцсэн хүлэн авахар бол болж байна. Эрүүгийн хэрэг хэн шийдвэрлэх тухай хуулийн 33-р 3-р зүйлийн 2-р хэсэгт хэргийг прокурор буцаасан шийдвэрийг прокурор яллагдагч түүний хууль ёсны төлөөлөгч өмгөөлөгч зөвшөөрвөл уг шийдвэрийг хүлээн авснаас хойш ажлын 5 өдөрт багтаан эсэргүүцэл бичих гомдол гарах эрхтэй гэж заасан. Энэ Монгол Улсын үндсэн хуулийн 14-р зүйлийн 1-р хэсгийн Монгол Улсад хууль ёсоор оршин суугаа хүн бүр хууль шүүх юм эрхтэгч байна. 16-р зүйлийн 14-р заалтын шударга шүүхээр шүүлэх хэрэгтэй. За 19-р зүйлийн 1-р хэсгийн төрөөс хүний эрх хэрэгчлөөг хангахуйц хууль зүйн баталгааг бүрдүүлэх үүргийг иргэнийхээ өмнө хариуцна гэж тус тус заасныг зөрчсөн байна гэсэн дүгнэлтийг үндсэн хуулийн цэц бол гаргаад ирсэн юм а. За мөн Монгол Улсын ерөнхийлөгчийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн эцсийн хэлэлцүүлгийг өнөөдөр хийлээ. Энэ өөрчлөлтөөр ерөнхийлөгч шүүхшийн томилгоонд оролцохгүй болж байгаа хэрэгцээ үндсэл бүрдэж байна. За өнөөс гадна Монгол Улсын их хурлын хяналт шалгалтын тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийн анхны хэлэлцүүлгийг бол хийсэн. Цахим гарын үсгийн тухай хуулийн шинжилсэн найруулгын төслийг болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийг бас хэлэлцсэн. Өнөөдөр бол анхаарал татсан. Түүнчлэн төрөөс төмөр замын тээврийн талаар баримтлах одоо бодлогод өөрчлөлт оруулах тухай улсын хурлын тогтоолын төслийг улсын хурал одоо хаалттай хэлэлцсэн байгаа. Тэгэхээр чуулганаар мөн анхаарал татсныг хуулиул шүүхийн шийдвэр гүйцэтгэх хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл байлаа. Хуулийн төслийн танилцуулгад Монгол Улсын нэрийн өмнөөс гаргасан хуулийн хүчин төгөлдөр шүүхийн шийдвэрийг иргэн хуулийн этгээд заавал биелүүлэх үүрэгтэй. За иргэнд учрсан эд хөрөнгийг болон эдийн бос сохирлыг бүрэн төлүүлэх, за зөрчигдсэн эрхийг сэргээн идэвхлүүлэх нь гэмтэтгэдийн олж илрүүлэн шийдэхээс дутуугүй ач холбогдолтой гэж үздэг. Тэгэхээр Монгол Улсын хурлаас 2002 онд батлагдсан шүүхийн шийдвэр гүйцэтгэх тухай хуулиар төлбөр төлөгч этгээдийн гадаадд зорчих, цагаачлах эрхийг төдгөлзүүлэх арга хэмжээг хэрэгжүүлж бол байсан. Тэгэхээр 2017 оны 6-р сарын 9-ний өдөр баталж, мөн оны 7-р сарын 1-ний өдрөөс хүчин төгөлдөр үйлчилж байгаа шүүхийн шийдвэр гүйцэтгэх тухай шинжилсэн найруулгын төслийн хуулиар за энэ асуудлаар за хориглосон зохицуулт бол тусгсан байдаг. Энэ шүүхийн шийдвэрийг биелүүлэх үйл ажиллагаанд хүндрэл үүсгэж, төлбөр төлөгчийг төлбөр төлөхөөс зайлсхийх боломжийг бий болгож байгаа тул дээрх албадлагын арга хэмжээг гүйцэтгэх зохицуултыг бол дахин бий болгох шаардлагатай гэж өнөөдөр улсын хурлын гишүүд бол үзэж байна. За яг энэ асуудлаар болон шүүхийн шийдвэр гүйцэтгэгчтэй холбоотой нийгмийн хамгааллын асуудлаар улсын хурлын хууль зүйн байнгын ороонд дарга бямцагт хэлсэн үгийг одоо таахан дүргэе. Төрийн албас олон жил ингээд төрийн улс төрийн албан тушаал, төрийн захиргаа, төрийн үйлчлэгээ, төрийн тусгай алба гэдэг байдлаараас ялгамжтай цалин нэмэгдэлтэй, за тэн дотроос байгууллага салбар бүрээрээ хоорондоо уралдсан цалин хангамжаа нэмэгдүүлсэн хуулийг улсын хурлаар батлуулах гэдэг үүнээс олж хоорондоо одоо юу гэдэг цалингийн өрсөлдөлтөө нийгмийн одоо хамгааллын өрсөлдөлтөө болсон иймэрхүү байдлаар явж ирсэн. Тэгээ үүнийг бас энэ их хурлын үед бид бас шийдэх ёстой. Шийдэх ёстой. Тэгэхгүй бол үндсэндээ л үеийн үед одоо улсын хурал төсөв хэлцэж байх үед ерөөсөө л одоо ардын байгууллага болгон салбар болгон манай байгууллага шиг чухал одоо ажил байхгүй бид одоо тийм маш чухал юм аа гэдэг үг. Яг үзэхээр бол бүгдээрээ л чухал одоо эмч чухал, багш чухал, цагдаа чухал, цэрийн албаагч чухал, онцгой байдлын албаагч чухал, төрийн улс төрийн албан тушаал чухал, төрийн тусгай албаныхын чухал, төрийн үйлчлэгээний одоо тийм нягтлан бодох цэвэрлэгч жижүүр бүгд чухал. Ингээл ерөөсөө цалингийн одоо их захгүй өрсөлдөлтөө яваад байгаа. Тэгээ үүнийг бид нар одоо бас жигдлэх шаардлага байгаа. Тэгэхээр төрийн албаны сахилах хариуцлагын тухай хууль улсын хурал батална. Энэ үедээ төрийн албаны хуулийг бас хэрэгжүүлэх үедээ бол бас илүү одоо анхаарч жигдлэх энэ талдаас анхаарах хэрэгтэй баха. Өнөөдөр зөвхөн одоо нэг хамгийн газар аймгийн засаг даргын хамгийн газарт ажиллаж байгаа иргэдийн хурлын ажилтан засаг даргын хамгийн газрын ажилтан хоёр л одоо яг ижилхэн сургуульд төгсөөд ижилхэн төрийн албаны шалгалт өгөөд одоо анх ажиллахтаа цалингийн ялгууртаа яг ижил чигүүр гүйцэтгэж байгаа төрийн захиргааны гэсэн мөртлөө цалин одоо ялгуутай. Нэг нь дөнгө 600 мянга цалиг эхэлж явах, нөгөөх нь 800 900 мянга цалин эхэлдэг. Ийм байдалтай бас байгаа. Тийм болохоор энэ дээр бид нар одоо юу гэдгийг энэ цалингийн төлөө одоо нэмэгдлийн төлөө төрийн албаныхны одоо уралдаж байгаа энэ уралдааныг бас нэг цэгцлэх. Энэ төрийн албыг онцлогоор нь хамаарч тийм үү? Онцгой нөхцөлийн нэмэгдэл болно одоо бос нэмэгдлүүдийг олгодог болох. Энэ талдаас анхаарах ёстой. Энэ тал дээр одоо бас манай их хурлаас тодорхой ажлыг бас хийж хэрэгжүүлнэ. Тэгэхээр төрийн албан агшистын одоо цалин өс нийгмийн хамгаалалттай холбоотой асуудал бол төсөө хилцэх болгонд бол яригддаг. Мэдээж энэ бол анхаарал татах сэдв мөн үү гэвэл мөн. За энийг бол одоо улсын хурал одоо өргөжлүүлэн хилцсэн.
Тэгэхээр улсын хурлын цахим гарын үсгийн тухай хуулийг шинжилсэн найруулгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийг бол хилцлээ. Хуулийн төслийн танилцуулга цахим гарын үсгийн тухай хууль 2011 онд бол батлагдсан. 6.36 зүйлтэй энэ хууль батлагдсанаас хойш 3 удаагийн нэмэлт өөрчлөлтөөр нийт одоо 3 зүйл заалтад бол өөрчлөлт орсон байдаг. Энэ хуулийг баталснаас хойш 9 жилийн хугацаанд иргэн хуулийн этгээдэд нийтдээ 38407 тонн гарын үсэг тоон гарын үсэг бол олгогдсон мэдээлэл бол байна. Эндээс харахад бол хуулийн хэрэгжилт төдийлөн хангалтгүй байгааг бол харж болох юм. За иймд цахим гарын үсгийн тухай хуулийн зохицуултыг олон улсын жишгт нийцүүлэн өөрчлөх шаардлага тулгарсан уу гэвэл тулгарсан. Тиймээс цахим гарын үсгийн тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл дараах зарчмын зөрүүтэй өөрчлөлтийг оруулахар бол ярилцаж байна. Үүнд за цахим гарын үсгийн тухай хуулийн зорилтыг өөрчилж цахим одоо орчинд хүн хуулийн этгээдийн цахим гарын үсэг хэрэглэх түүн тавигдах хэрэгцүүн болон техникийн шаардлагыг бол тогтоож нэмж тусгана. За хуулийн үйлчлэх хүрээг тогтоохдоо төрийн болон албаны нууцад хамаарулснаас бусад мэдээлэл цахим орчинд иргэн хуулийн этгээд хоорондоо дамжуулахтай холбогдсон харилцааг бол зохицуулахар заасан байна. За мөн одоо албаны нууцад гэсийг хасаж тогтоосон. Өөрөөр хэлбэл одоогийн зохицуултад за албаны нууцад хамаарах мэдээ баримт бичгийг цахим хэлбэрээр дамжуулахад энэ хууль үйлчлэхгүй байхаар заасан хуулийн үйлчлэх хүрээг ихээхэн хумсан зохицуулт болсон гэж өнөөдөр харж байгаа юм. За тоон гарын үсэг тавигдах шаардлагыг тодорхойлж хувийн одоо төлхөр ашиглан мэдээллийг одоо хувиргаж оруулах эрх үүсгэсэн за тоон гарын үсгийн гэрчлэгээ эзэмшигчийн нийтийн төлхөр ашиглан таних шалгах боломжтой мэдээлэл тоон гарын үсгийг одоо хавсарласан. За эсвэл нэгтгэсний дараа одоо мэдээлэл болон тоон гарын үсэгт өөрчлөлт оруулсан. За мэдээллийн бүрэн бүтэн хэсгийг мэдэх боломжтой байхаар бол тогтоож байна. За одоо хүчин төгөлдөр үйлчилж байгаа хуулиар Монгол улсын иргэн хуулийн этгээдэд тоон гарын үсэг хэрэглэхээр заасныг өөрчилж гадаад улсын иргэн харьяалгүй хүн тоон гарын үсэг хуулийн этгээд захим там хэрэглэхээр бол тусгаад байна. За энэ хуулийн өөрчлөлт бол одоо ингээд үргэлжилж яригдахаар байгаа. За үүнээс гадна одоо 2021 оны хувьд бол одоо бизнес эрхлэгчдийн хувьд бол бас анхаарал татчихаа. Тэр дундаа одоо цахим одоо бизнес тэр дундаа сошиал coin гэдэг энэ одоо бизнесийн шин тоглогчид бол манад бол бий болсон. Тэгэхээр яг энэ одоо асуулаар хууль эрхцэн одоо зохицуултыг хэрхэн хийх үү гэдэг байдлаар улсын хурл дээр бол хандаж байгаа. За энэ талаарх мэдээллийг улсын хурлын гишүүн учрал өнөөдөр хэвлэлийн төгснө бол анхаарал татчих байна. За яг энэ өгсөн хэвлэлийн урлагийн ярилцлагаас одоо таахан түргэе. Тэр та бүхэн мэдж байгаа өнөөдөр 5 төрлийн виртуал хөрөнгө үйлчилгээ үзүүлэгч платформ ажиллаад үүн дээр 7 төрлийн coin арилжаалагдж байна. Тэгэхээр 2021 оны эхний хагас жилийн байдлаар 2 их 80 төгрөгийн борлуулалт хийгдсэн байна. За тэгэхээр энэ бол бас баг тоо биш шүү дээ. 2 их 80 төгрөгийн борлуулалт хийгдлээ. Тэгэхээр үүнтэй холбогдуулаад иргэдтэй бол бас санхүүгийн зохицуулах хорооны зүгээс Монгол банкны зүгээс бол олон удаагийн анхаарал өгсөн. Энэ coin-ыг авахта маш сайн сайтар судалж байж авах ёстой шүү. Одоо орон байраа зараад эсвэл одоо янз бүрийн зээл тамрагдаад унаа тэргээ зараад coin авж байгаа чинь маш их эрсдэл дагуулж байна шүү. Эргээд эцэстээ бол эргээд өөрөө шийдвэрээ гаргаад энэ coin-ыг аваад ямар нэгэн эрсдэл учрах юм бол үүнийг өөрөө л хариуцах ёстой. Энэ дэр бол төр ямар нэгэн байдлаар хариуцлага хүлээх болцоо бол байхгүй. Тийм учраас эргээд үүнийг өөрсдөө хариуцах учраас сайн бодож шийдвэр гаргаач ээ, сайн судлаач ээ. Энэ виртуал хөрөнгийг худалдаж авснараа өнөөдөр хүн болго ашигтай ажиллаад байгаа зүйл бол байхгүй шүү дээ. Нэгснээ бол энэ бол маш одоо эрсдэлтэй гэдгийг хэлэх ёстой. А бид бол их хурлын дээр виртуал хөрөнгийн үйлчлэгээ үзүүлэгч хуулийг боловсруулахдаа бол нэлээд анхаарч ажиллаж байгаа. Олон улсын санхүүгийн хориг арга хэмжээ авах байгууллага FATF-с өгсөн зөвлөмжийн 15 дугаар зөвлөмжийг биелүүлэх хүрээнд хууль эрх зүйн орчныг боловсруулах болох гэж байгаа манай улс. Дэлхийн 84 улс энэ виртуал хөрөнгийг аль биесээр хуульчилсан. Тэгвэл хуульчлахтаа бол зохицуулалттай болгосон. Тэгэхээр манай улс ч гэсэн энэ виртуал хөрөнгийн үйлчлэгийг үзүүлэх гэж байгаа хуулийг тодорхой болгож байгаа. Нэгэсэндээ нийт одоо 5 үйлчлэгээ үзүүлэгч платформ ажиллаж байгаа. Энэ үйлчлэгээ үзүүлэгч нартаараа тавигдах шаардлагуудыг маш тодорхой болгож санхүүгийн зохицуулах хороо бүртгэж хяналтаа тавих арга болж байгаа энэ хууль. Дээрээс нь улсын тэмдэгтийн хураамжийн төлбөрийг авна. Тэгэхээр энэ 5 үйлчлэгээ үзүүлэгчдэр одоо нөгөө виртуал хөрөнгө гаргах гээд ирж байгаа янз бүрийн одоо олон төрлийн coin гаргах гэж байгаа аж ахуйн нэгж байгууллагууд болвол өөрсдөө хүсэлтэ гарганд а үүнийх нь өмнө бол бид мэрэгчтэй холбоогоор шаардлагатай дүгнэлтийг гаргаулахыг хуулинд тусгаж байгаа. Нэгэсэн тоол coin гаргах гээд ирж байгаа байгууллага бол мэрэгчлийн холбооноос
дүгнэлтэ гаргуулна. Мэргэжлийн холбоо экспертүүдийнхээ тусламжтайгаар энэ технологийн хувь шаардлага хангаж байна уу? Яг тэр алгоритм зүйлүүд нь одоо энэ шаардлагад нийцсэн үү гэдгийг. А ингээд дүгнэлт гаргасныхан дараа тэр биржийн үйл ажиллагаа явуулж байгаа нөгөө платформууд нь хүлээж аваад мөн одоо бас тэр шаардлагад нийцсэн хэсгээр нь дүгнэлтэ гаргаад шаардлагатай бол тэр арилжааг нь хийгээ явж байгаа гэсэн үг. Тэгэхээр үйлчлэгээ үзүүлж байгаа биржүүд үүнийг одоо тэр коинуудаа бүртгэж авах та нилээд сайн анхаарч ажилласны үндсэн дээр аав. Яагаад гэхээр эргээд энэ бирж үйл ажиллагаа явуулж байгаа биржүүд бол өөрсдөө бас энд хариуцлах хүлээн энэ хуулиараа бол. Тэгэхээр цаашдаа бол энэ виртуал хөрөнгийн үйлчлэгээ үзүүлэгчийн хууль их хурлаар хэрвээ батлагдсан тохиолдолд бол энэ салбар бол тодорхой зохицуулалттай болно гэж бол бас ойлгож болно. Тэгэхээр иргэдтэй бол анхааруулж хэлэхэд виртуал хөрөнгө авахтаа анхааралтай байгаа чи. Одоо нэг сэтгэлийн хөдлөлөөр хандаад ингээд нэг коин гардаг. Одоо өчигдөр орой гэхэд нэг коин гарлаа. Тэ одоо ингээд маш их мөнгө төгрөг босдгийм байна. Тэ эхлээд авах юм бол дараа нь заавал энэ ханш нь өснө. Гэт ийм одоо сэтгэл хөдлөлгөөр битгий энэ асуудалд хандаач ээ гэдгийг бол бас анхааруулж хэлэх нь зүг баха гэж ингэж бодож байгаа. Тийм учраас иргэдээ та бүхэн маань сонор сөрөмжтэй байж одоо янз бүрийн зээл тусламжаар авч орон байраа зарж одоо энэ коинд мөнгө оруулах үйл ажиллагаанд анхаараач ээ. Эцэстээ бол та бүхэн өөрсдөө бодлож аваад энэ үйл ажиллагаанд харилцаанд оролцож байгаа учраас энэ хариуцлага та бүхэн одоо бас өөрсдөө шууд хүлэн шүү. Энэ бол яг нөгөө өрнгийн зах зээл гаргаж байгаа хувьцаа гаргахаас уламжлал өөр ойлголч шүү. Яагаад гэвэл энэ хувьцаа гаргах дээр бол бид чинь те үүний чинь цаана хөрөнгө оруулалт нь тодорхой, бизнес нь тодорхой, төлөвлөлт нь тодорхой, баталгаа байдаг. Гэтэл энэ койны чард ямар ч одоо баталгаа гэх зүйл бол байхгүй байна. Тэг нэг хэсэг хүн ашиг хожиж байгаач нөгөө хэсэг хүн алдагдлалд орж байгаа гэдгийг сайн анхаарах ёстой гэж хэлмээр байна. За өнөөдөр улсын хурал дээр үнэхээр энэ виртуал хөрөнгийн зах зээлийн эргэцэн орчныг одоо бий болгох тахируулгыг хийх хуулийн төсөл яригдж байгаа. Тийм учраас одоо хуулиар хамгаалагдаагүй байгаа энэ зах зээл бас эрсдэлтэй алхам хийж одоо тоглолт хийж өөрө хохирох вэ гэсэн энэ болгоомжлыг бол өнөөдөр улсын хурлын гишүүн учрал бол олон нийтэд өглөө. За эндээс харахад бол одоо эргэцэн орчны тохируулга байхгүйгээр зах зээлийн одоо санхүүгийн бус систем руу яаж нэвтрэх үү гэдэг талын мэдээлэл олон нийтэд бол айгүй чухал байна. За өнөөс гадна улсын хурал дээр бас утгам утгагүй хилэлцэх хуулийн төсөл дээр бол бизнесийн салбарын өнөөдөр цуглал санаа оноогоо нэгтгэсэн. Яг энэ сэдвэр студиуд мэдээлэл хөрсдгүүлж гэрэлчлэн ажиллаж байна. Энэ өдөр мэдрэгээ. Тэгэхээр бизнесийнхэн тун утгагүй улсын хурлаар хилэлцэх ямар хуульд өөрсдийн санаа оноог нэгтгэв? Эндээс хойл ярьцлага эхлэхтэй. За төр болон орон нутгийн хөрөнгөөр худалдаа авах одоо бидний хэлж таньсанаар тендеринг тохиолын хуулийг бол Төрөв сангийн ам болон худалдаа үйлдвэрийн танхим бизнес эрхлэгчтэй өнөөдөр хэлэлцлээ. За 2000 оноос хойш хэрэгжиж эхэлж байгаа энэ худалдаа авах тухай хууль бол нийтдээ 28 удаа их баг хэмжээний засвар орж шинжилж байсан. За энэ нь бол яг энэ хуулийн цогц байдлыг бол нэлээд алдагдуулсан гэдэг өнөөдөр бизнес эрхлэгч шүүмжилж байлаа. За шүүмжил бизнес эрхлэгчтээс яг энэ худалдаа авах тогтолцоог тойрсон маш олон асуудлууд хөндөгдөж байсан. За хамгийн түрүүнд бол яг энэ худалдаа авах тогтолцооны цаг хугацааны асуудал. За хөрөнгө оруулалт хугацаанда хийгдэг үгээс шалтгаалаад аж ахуйн нэгжүүд маш их хохирж байгаа. За санхүүжилт нь мэд хугацаанд орж ирдэггүй. Энэс л цалингаа тавьж чаддгүй. Яг цалингаа тавьж чадахгүй хахад одоо татвараас аж ахуйн нэгжүүдийг татвараа өг гэж дарамтладаг. Энэ байдлыг бол нэлээд бизнес эрхлэгч шүүмжилж байла. Тийм учраас яг төр хэрвээ хөрөнгө оруулалтаа хугацаанда тавьж чадаагүй бол хөрөнгө оруулалт бас төр өөрөө хариуцлага ийм үрдэг байхын тогтолцоогоос шаардаж байсан. За тендерийн ард бол маш их авилгал те. Хүн суртал байна гэдэг ийм шүүмжил өнөөдөр хүртэл явж ирсэн. Тийм учраас одоо тендерийн хуйлда илүү одоо бизнесийнхэнд нээлттэй байгаад ойлгомжтой байгаа цахим хэлбэрээр явуулбал энэ бүх одоо нэг шүүмжил асуулт бол байхгүй болох бах. Дээр нь одоо аж ахуй нэгжүүд үнэхээр одоо энэ төсвийн хөрөнгө оруулалт тендер зарлаад гүйцэтгэнэ гэдэг бол энэ аж ахуй нэгжүүд бас л эдийн засгийн бас л нэг дэмжлэг байдаг. Сайн ажил үйлчлэгээ орох одоо тохиол төсвийг сэтэлжүүлэх юм чил одоо энэ тендер байгаа даа шүү дээ тийм. За тэгэхээр бас нэг яригцсан асуудал бол тендер шалгаруултыг он гаргаж зохион байгуулалтаас хугацаа алдсан. За яг жишээний барилга зам бүтээн байгуулалтын ажил дээр тендер дээр бол энэ маш их харагддаг. Он улирлын чанартай одоо хүүтэн үйлрэлд бол зогсчдаг. За яг ингэж хугацаа алдсаа шалтгаалаад алдагдал хүлээдэг
төслүүд бол яг цаг хугацаанда нээлттэй хийж чаддгүй энэ асуудал гардаг. Тийм учраас одоо чинь 11 сард бол тендер зохион байгуулалт явсан бол за шууд ажилдаа орох гэх мэт энэ жилээс л нэлээд одоо шинжилтэй үйл ажиллагаанууд харагдаж байна. За мөн бас нэг хамгийн анхаарал татсан санал бол бага үнийн саналаас аль болох татгалзаач ээ гэдэг бизнес эрхлэгчид хэлж байлаа. За ялангуяа одоо тендер нэг тендер зарлалаа гэхэд бол төрөөс хамгийн бага үнийн саналыг 600 сая 600 тэрбум 200 тэрбум байлаа гэхэд 200 тэрбумын төрөөс сонгодог. Яг энэ байдал яг өмнөхчлүүдэд ямар алдаа гаргаж ирсэн бэ гэхэлэр бага үнэтэй байвал одоо нөгөө цаасны компани гэж ярьдаг мэрэгжлийн байгууллагууд бол тэнд оролцож чаддаггүй. За тийм учраас чанаргүй бүтээн байгуулалтын ажлууд гардаг. За үүнийгээ дагаад эрхчлүүд нь урсгал зардал нэмэгдэх гэх мэт. За одоо нөгөө нэг яг төсвийн мөнгө бол энэ дээр ингээд чанаргүй болдог. Энэ асуудлыг бол бага үнийн дүнтэй биш мэрэгжлийн холбоо дор нь дамжуулаад тендер сонгож шалгуулалтын ажлыг зохион байгуулаач гэдэг энэ саналуудыг гаргаж ирсэн юм аа. За одоо яг бизнес эрхлэгчд болон худлаа ажил үйлдвэрийн танхимын төлөөллүүдийн саналыг одоо үзвэлээ. Барилгын ажил гүйцэтгэх хугацаа дууссан хойно тендер аваад юу хийх юм бэ? Мөнгө байхгүй. А гэт яг энэ коронавирус цар тахлын яг энэ үед чинь бол маш их хүндрэл гарч байгаа байхгүй. Энийг зохицуулах хууль эрхцүүн талаас богино хугацаанд энэ хуулийг батруулчих юм бол бидэнд хэрэгтэй. Бид нар энэ доторш маш их ололттой талууд харж байна. Хуучин чанаргүй муу бүтээгдэхүүн бага үнээр нийлүүлээд тэгэд хэн хохирдгүүхээр татвар төлөгч тагна. Бидний төлсөн төлбөрөөр татвараар тендер зарлаад тэр мөнгө чанаргүй юм аваад дараа нь 2-3 жилийн дараа тэрийг нөхөхгүй төр худалдаж авсан юмныхаа чанараас болоод дахиад дахин зардал гаргаад идэх байхгүй. Тийм учраас өнөөдөр бид Монгол аж ахуйн нэгж компани болон барилгын салбар үүсгэсэн хамгийн дээдэрэн чанартай бүтээгдэхүүн үйлдвэрлэх ёстой. Тэрийг тендерээр бүр гаргаж ирэх ёстой. А тэгэхээр чи Монголын үндэсний үйлдвэрлүүд чанартай юм хийдгүүд нь чанаргүй юм хийдгүүд хаягдаад шигшигдээд үлдэнэ. Энэ бол бидний чухал үзүүлэлт болно. Жишээл ганцхан юм ярил та. Бид өнөөдөр тендер зарлаад орж байгаа энэ дотор энэ тендерийн хууланд хэрвээ энэ тендерийг зарлдсан засгийн газар зарлдсан мөртлөө нэг төр засаг солигдох болгонд нөгөө тендер давсан компаниг төсөв мөнгөний суулгаж өгөхгүй мөнгөний өгөхгүйгээс болоод компаниуд тохироод идэг. Энэ тендерийн хуулан дээр оруулж өгтөө төр зарлсан бол төсөв мөнгө хөрөнгөний цаг хугацаанд нөгөөг нь хариуцлах алдан гин төр хувийн хөвшлөлтөд төлдөг байх боломж нь бий болох хэвээр. Тэгсэн цагт төрд хариуцлагатай хандах нь шүү дээ. Тендер зарласан чанартай юм авлаа. Мөнгө өгөхгүй 3 жил 4 жил одоо бүр зарим газар чинь бүр мөнгө авч чадахгүй удаж байгаа шүү дээ. Ийм боломжийг бүгдийг тасалж зогсох хэвээр. Тендерд орох гэж нэг авилгал өгнө. А тендер авчихад дараа нь шалгарчаад цал нөгөө мөнгө төгрөгө авах гэж сангийн яамны үүдэн дээр нэг алтан бичиг бариад 2-3 жил явж байгаа хүмүүс зөндөө байна шүү дээ. Ийм юм их тасалж зогсох. Тэгэхээр төр хариуцлагатай байх хэрэгтэй, хувийн хэвшил хариуцлагатай, чанартай юм төрөх нийлүүлэх хэрэгтэй. Юу нэг айл болох үед ингэж хэлмээр байгаа юм л да. Тухайн салбарын мэрэгжлийн холбоодыг оролцуулаач ээ. Дундын ойлголцол тийм ээ. А энэ компаниуд чи өөрсдөө яг ямар нөхцөлөөр бараг төлөх, ямар нөхцөлөөр үйлдвэрлэгдэх, ямар нөхцөлтөөр борлуулагдгийг бүгд мэдчихэж байгаа. А тэгээ эдрийн саналыг илүү аваад магадгүй захиалга мэрэгжлийн холбоод руу өгөх замаар мэрэгжлийн холбоод нэг ажхуйн хүчтэй сонгож шалгуулт хийх замаар явдаг болчих юм бол илүү өгөөчтэй үр дүнтэй болох юм аа. А бус тус орны жишээ байдаг тухайн мэрэгжлийн холбоод нь дундын баталгааны санг гаргадаг, өмнөөс нь баталгааг нь гаргаж өгдөг. Аж ахуйн нэгжүүдээ рейтинг тогтоож эренбилж яадаг. Хэрвээ хариуцлага алдсан бол дахин шинэ салбарт ажиллах эрхийг нь хурц цуцалж яадаг гэдэг юм. Ийм одоо маань ирээдүйн тэр хариуцлагаар нь өнгөрсөн кредитээр нь асуудлыг шийддэг болчих юм бол илүү үр дүнтэй байх юм. Ингийн бол дундын өнөөдөр компани байгуулаад маргааш тендер авдаг зүйлийг л тасан зогсооч чадна л та. Тэгэхээр үнэхээр өнөөдөр бизнесийнхэн өөрсдөө тулгарч байгаа асуудлуудаа энэ одоо тендерийн тухай хувьд тусгаснараа одоо дараа дараагийн одоо бизнесийн урсгал нэлээд сайжирна гэж болохоор чинь эргэцэн одоо тохируулгыг хийхэд яг л дороосоо юм санал санаачлагыг сонсох хэрэгтэй болж байна тийм ээ. Тийм яг өнөөдрийн одоо бизнес эрхлэгчдийн төлөөллөлүүдээс авсан саналыг ирэх 7 хоногос улсын хуралд хилэлцээд хуулийн төслийг бол хилэлцээд батлана гэдэг юм хүлээлттэй. За баярлалаа гэрэлч юм да. За.
Тэгэхээр бидний дараагийн сэдв бол нийслэл хоттой холбоотой. Тэгэхээр өнөөдөр 2022 оны төсвийг одоо хэлэлцэж байна. Тэгэхээр Монгол улсын төсвийг бүрдүүлэгч гол одоо Баац суур бол одоо нийслэл хоттой байдаг. Аливаа улс орны одоо центр гэдэг бол маш том үйлдвэрлэгч, маш том одоо хөрөнгө одоо бүрдүүлэгч, хөрөнгөний зах зээл тоглогчдын одоо бас том одоо дэд үүс гэж бол хардаг. Тийм учраас одоо нийслэл хотын хувь цаашид одоо хэрхэн хөгжүүлэх вэ? За энэ 2022 оны төсөв Улаанбаатар хотыг хөгжүүлэхэд одоо ямар сэдлүүдийг бий болох вэ? Ямар хөрөнгө оруулалтын ажлуудыг хийх вэ гэдэг нь өнөөдөр л анхаарал татж байна. Яагаад гэхээр одоо маргааш бас нийслэл хот байгуулагдсан өдөр. Тэгэхээр яг энэ сэдвэр студид ярилцахаар сэтгүүлч Эрдэнцэн Анд бэлэн болсон байна. Өдрийн мэдрэгэн. Хорим дөргий танд. Тий. Тэгэхээр нийслэл хот бол хөгжөхийн тулд энэ 2022 оны төсөв ямар дэмжлэг үзүүлэх вэ? Хотын даргаас уурсан ярилцлага авсан тий. Ямар мэдээлэл авчих вэ? За тэгэхээр нийслэлтэй холбоотой, нийслэлийн төсөвтэй холбоотой 3 мэдээллийг хүргэе гэж бодож байна эхлээд. За ер нь бол Монгол улс үндсэн хуулинда өөрчлөлт оруулж засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгжийн тухай хуулийг бол өөрчилсөн. Энэ нэгжийн тухай хуулийн хүрээндээ 27 жил өөрчлөгдөв байсан. Нийслэлийн эрхцүүлэн тухай байдлын тухай хуулинд бол өөрчлөлт орсон байгаа. За энэ хуулийг өөрчилснөөр нийслэл дүрмтэй болъё, стандарттай болъё. За хөрөнгө санхүүгээ өөрсдөө босгодог болъё гэсэн ийм зүйл бол тусгагдсан. Энэ бол нийслэлийн төсөв дээр гэрэл гээгээтэй туссан үйл явдал байсан гэдгийг бол онцолж хэрэглэх хэрэгтэй. За дараа нь бол нийслэлийн төсөвтэй холбоотой мэдээлэл хүрэхэд 2021 оны 5 сарын 19-ны өдрийн 144 дугаар засгийн газрын тогтоол гэж гарсан. Энэ тогтоолоор ямар шийдвэр гарсан бэ гэхээр нийслэлийн статцэн төлрүүлдэг одоо шуудын орлого болох 420 тэрбум төгрөгийг улс авхаа болио буцаагаад энийг бол нийслэл өөрөөсөө зарцуулдаг болоо гэсэн шийдвэрийг засгийн газар гаргасан. За ингээд энэ бол нийслэлийн төсөвтэй холбоотой гэрэл гээгээтэй бас хоёр дахь мэдээлэл гэж хэлж болно. Ингэснээр бол нийслэл хотод тулгамдаж байгаа маш олон асуудлуудыг шийдвэрлэх боломж бүрдэж байгаа. За харин одоо яг өнөөгийн нөхцөл байдалд бол нийслэлийн 2022 оны төсвийг бол хэрэгжилж байна. За Улаанбаатар хотын зүгээс бол орлого 1.80 төгрөг бай, зарлага 1.80 төгрөг байя гэсэн ийм орлого зарлага тэнцвүүлсэн тооцоолсон төсвийн төслийг бол сангийн яамд хургуулсан. За ингээд сангийн яам болон нийслэлийн засаг дарга болон холбогдох хүмүүс одоо дундын төсвийг ярилцаж байгаад дундын төсвийг бол өргөн барьсан. За одоогийн яг их хурл дээр хилцэгдэж байгаа төсвүүдээр бол нийслэл Улаанбаатар хотын төсвийн зарлагыг нь бол 1.5 орлогыг 1.5 их 80 төгрөг бай. За харин зарлагыг нь бол 1.3 их 80 төгрөгөөр батлая гэсэн ийм төсвийн төсөлтөөр бол одоо хилдцээд явж байна. За энэ батлагдах юм бол за 12 сарын 5-наас өмнө нийслэлийн хуулийнхаа хүрээнд нийслэл бол өөрийн төсвөө батлах байгаа. За ингээд төсөвтэй холбоотой мэдээлэл дээр дараагийн нэг мэдээллийг хүргэхэд бол ганц одоо нийслэл болон улсын төсвийн хөрөнгө оруулалтаар Улаанбаатар хотод хийгдэх нийт бүтээн байгуулалтыг хийх боломж байхгүй. Тийм болохоор энэ дээр төр хувийн хэвшил концессор болол хөрөнгө оруулалтыг шийдэе. За мөн дүнчлэн хөрөнгө оруулалтыг татахын тулд зарим нэг одоо төсөл хөтөлбөрүүдийг санхүүжүүлээ. За энэ дээр ямар ямар одоо төсөл хөтөлбөрүүд байх вэ гэх мэтчлэн олон асуудал дээр бол хотын дарга тайлбар өгсөн. Ингээ хотын дарга ярилцлагыг хүргэе. Мэдээж тодорхой бонд их үсрээр одоо санхүүжүүлэх. За дээрэс нь эргэн төлөвт хамгийн одоо хөрөнгө чадвар сайтай одоо юу бол салбар бол манай барилгын салбар. Тэгэхээр барилгын салбар бол маш их ажлын бэрэг шууд болон шууд усаар бий болгодог учраас барилгын салбар дээр суурилсан бондын их үсрийг гарах асуудлыг төв банктай одоо яг ярилцаад өмнө нь хийжсэн хэрэгжүүлж байсан ажлаа өргөжлүүлээд мэдээж цар хүрээ далаац буюу одоо абиамин одоо бас нэмэх энэ асуудал бол сангийн сайтын хүрээнд Монгол банкны хүрээнд л яригдчихэж байгаа. Тэгэхээр шууд 1.80-ыг гаргаад одоо хийчих юм шиг хүмүүс бас бодоод байгаа. Мэдээж 1.80-ыг төлөвлөнөө. Гэхдээ 22 онд бид нар үе шаттайгаар эхний үе шатанд хэдий хэрэгжүүлэх юм. 23 онд бид нар хэдий хэрэгжүүлэх юм. 24 онд хэдий хэрэгжүүлэх юм. 25 онд хэдий хэрэгжүүлэх юм. Тэгэхээр үе шат болгон дээрээ бид нар өөрсдийнхөө зах зээлийн одоо судалгаан дээр суурилж, үндэслэж яг тэр одоо шинэ нь магад 22 онд бид нар нэг 100-аас 200 тэрбумын их үсэр одоо шинэ орон сууцны санхүүжилтийн их үсэр дээр нь за бас нэг 200 тэрбумын их үсэр нь тээвэрлэл ажистик дээр ч юм уу ингээд гарах хуваарлтуудыг одоо манайхан бол хийж байгаа. Тэгээ яг энэ дээр бол бас их үсэр дээр би бол бас их боломжийн гэж бол харж байгаа. Нэг гурав дахь асуудал гэвэл бидний нөгөө гадаа дотоодын зээлийн их үсэр буюу одоо энэ олон улсын санхүүгийн байгууллага, банк санхүүгийн байгууллагад уулзалтууд хийгдээд одоо явж байгаа. За олон улсын санхүүгийн корпорацтай Улаанбаатар хотын инженерийн байгууллагын дэд үтсийн хөгжлийг дэмжих том суур гэрээ бол хийгдсэн, зурсан.
Аз намхан долдаг харюудсан дэдэрэн хэлэгчтэй нь гаривсэг зураад энэг батлхаажаад нь гэд гарсан. Энэ дээр сөвөрлээд олуусын төвшин Улаанбаатар хот хөрөнг босгох ажлыг хийж хэрэгжүүлэх. Түүн дээр техникийн тусцаа үзүүлэх, түүн дээр сөвөрлөж олуусад гарах дээр нь болон олуус болон дотоод дээр гэж байгаа. Гарах дээр олуусын санхүүгийн корпорац манлайл буюу лид хийгээд бид нар орёо гэдэг юм байр суурь илэрхийлсэн. Энийг дагаад Европын цэргийн босголт хөгжлийн банк Улаанбаатар хотын энэ хөгжил дээр ялангуяа Улаанбаатар төмөр зам дээр за мөн Багнаан тулгуурт хөнгөн гал тэрэг буюу Sky Shuttle Bus-ийн төсөл дээр за нийтийн тээврийг нөгөө цахилгаанаар юуны цахилгаан нийтийн тээвэр дээр бас хөрөнгө оруулалт хийж урт хугацааны зээлийн их үүсвэр өгж хүү багтаа урт хугацааны зээлийн их үүсвэрээр нийтийн тээврийн 200-аас 300 автобусны төсөл дээр бас оролцох тодорхойлоо EBRD бас илэрхийлсэн. За Азийн хөгжлийн банк бол ер нь дэд үзэсгэлэнтэй Улаанбаатар хотын замын бүтээн байгуулалтын дээр бас оролцоо бас илэрхийлээд ингэ явж байгаа. Дэлхийн банк бас энэ замын бүтээн байгуулалтын дээр буюу хөндлөн болон босоо тэнгилгийн замын бүтээн байгуулалтын дээр 100 сая долларын их үүсвэр бас олгоод ингээд хотын хөгжлийг дэмжих гэсэн ийм их үүсвэрүүд бид бол ярилцаад бараг зарим нь баталгаажуулаад зарим нь яг хилцээрийн шатанд явж байгаа. Тэгээд нийслэлийн төсөв хилцгээр бүх ажлууд баталгаажаад ингээд явчих байх. Тэгэхээр төсвөрөө ер нь голчилж яг эхний ээлж нь энэ Улаанбаатар хотын төвжирлийг бууруулах гэдэг юм уу тийм энэ утааны энэ асуудал гэдэг гол ингээд концепц нь юу ямар хөрөнгө оруулалт вэ? За ер нь үл тийм яг багцлаад хэлэх юм бол эргэцүүлэн талаас нь эдийн засгаа тэлсэн юм бодлого баримтлна гэж байгаа. За ойрын хугацаанд бол Улаанбаатар хотыг 2040 он хүртэл хөгжүүлэх ерөнхий төлөвлөгөөг энэ онд улсын хурлаар хэлэлцэж батлна. За энэ төлөвлөгөөний хамгийн энгийн түрүүнд бол хийж хэрэгжүүлэх ажил Улаанбаатар хотын авто замын төвжирлийг 50% бууруулъя гэдэг ийм мэдээллийг бол хотын дарга өгсөн. За энэ Улаанбаатар зүйл дээр нэмээд за хурдны болон тойрог замын 71.5 км замын бүтээн байгуулалтын ажил хийн энэ дээр бол техник эдийн засгийн үндэслэл бол хийгдсэн байгаа. За мөн Богдхан төмөр замын төсөл бол яригдж байгаа. Энэ бол Улаанбаатар хотод маш чухал ач холбогдолтой төсөл гэдгийг бас хотын дарга онцлсан. Ингээд хотын дарга Улаанбаатар хотод ямар ямар мега төсөл хэрэгжүүлэхээр болсон юм бэ? Энэ 2040 он хүртэл Улаанбаатар хотыг яаж өөрчилж хөгжүүлэх юм бэ гэдэг талаар бас тайлбар өгсөн. Ингээд энэ тайлбар тэр Богдхан төмөр зам бол зайлшгүй Улаанбаатар хотын тодорхой хэсэгт нь оролцож энэ төмөр замын асуудлыг шийдэл гарцууд дээр нь тодорхой бас хөрөнгө босгож орхоос өөрөө сонголтгүй хот өөрөө орж иж бас тодорхой зохицуулт үүрэг хариуцлага хүлээж иж энэ төмөр замын асуудлын шийдэл дээр нь бас зөв шийдэл дээр нь бас саналаа өгч дэмжлэгээ өгч оролцоогоо хангаж явна гэж бодож байгаа. За томоохон бүтээн байгуулалтын ажил мега төслүүдийг бол Богдхан төмөр зам, Багн тулгуур дээр суурилсан хөнгөн гол тэргүй шатал бас Улаанбаатар хотын хурдны тойрог зам буюу 3 игнэ нэг талтаа 3 игнэ гэдэг чинь 6 игнэ хурдны зам эдгээр бүтээн байгуулалт хийгдэд ороод ирвэл манай хотын төвжирэл төвлөрлийн асуудал бол эрс яг стандарт шаардлага нийцсэн километр цагийн хурд бид нар бол нэг 20-25 км цагийн хурд руу очих гэсэн юм тооцоололоор эхний ээлжинд төсөөллөөр харж байгаа. За бидний ерэн зорж байгаа зорилго бол төвжирлийг жишээ нь 50% бууруулах хамлтыг бол Ардмын төвөнд ингээд амлаад ажиллаа хийгээд ингээд явж байгаа. Тэгээ километр цагийн хурдаар нь тооцож байгаа. Дүүнээс биш тээврийн нийт Улаанбаатар хотод оролцож байгаа нийт тээврийн хэрэгслийн 50% явуулахгүй гэдэг юм механик шууд ойлголт бол байж болохгүй. Хөдөлгөөнд оролцож байгаа тээврийн хэрэгслийн дундаж хурд нь нэг 12 км цагийн хурдтай байгаа. Ер нь яг ачааллын хоригд үедээ бол 8 км цаг. Ер нь ачаал яг хэвийн хэмжээнд бол нэг 12-13 км цагийн хурдтай оролцож байгаа. Тэгэхээр Улаанбаатар хотод зорчих хөдөлгөөн тээврийн хэрэгслийн зорчих хөдөлгөөн бол нэг 20 км цагийн хурд дээр ирэхэд 50% бид нар биелүүлчихнэ гэж харж байгаа. Ер нь 20-25 км цагийн хурдтай эхний хэлжинд болгох юм зорилттой бол ажиллаж байгаа. Тэгээд бид бол энэ ажлыг хийх бүрэн бололцоотой, бүрэн боломжтой. Яагаад би тийм итгэлтэй байгаа гэхээр улсын их хурлын төвшөнд үнэхээр Улаанбаатар хотод онцгой анхаарч байгаа. Засгийн газрын төвшөнд буюу ерөнхий сайдын төвшөнд бүр онцгой анхаарч бас ажиллаж байгаа учраас энэ их дэмжлэг боломжийг бол манай хотын удирдлагууд бас алдахгүй нийс Улаанбаатар хотынхаа иргэдийн төлөө гэдэг сэтгэлээр бид нар бол ажиллаад ингээд хэлсэн амлалтаа биелүүлэх бүрэн бололцоотой гэж хотын дарга би харж байгаа. Тэгэхээр хотын хөгжил төлөвлөлтөд холбоотой мэдээлэл цагийн үр дээр үргэлжлүүлж үргэлжлүүлж байгаа. Хэрэгцээ хамтаа баярлалаа.
Тэгэхээр өнөөдөр нийслэл Улаанбаатар хотыг хөгжүүлэх асуудал бол Монгол Улсын хөгжлийн гол төвцөө хэрхэн бизнес эдийн засгийн тоглогч байхаа гэдэг дээр бол гол анхаарал төвлөрөн. Тийм учраас эх оны төсөв Улаанбаатар хотын хөгжлийг хэрхэн сэтэлжүүлэх вэ гэдэг бол анхаарал татсан мэдээлэл. За үүгээр тайм тайлбар хөтөлбөр өндөрлөж байна. Анхаарлаа хандуулсан үзэгчтэй ахын баярлалаа.